Хай. Энэ номыг хар даа. Өчигдөр би хүүтэй хамт номын дэлгүүрт явж байгаад олсон. Ингэдэг юм билээ. Хүний зан араншинг 16 хэсэг, за 16 хэсэгт хувааж биш юм байна. Зүгээр ингээд хүний зан араншинг тест сорилоор шалгаад, тэгээд 16 ийм өөр ангилалд оруулчихдаг юм билээ. Тэгж яах чаа гэж юу? Тэгж яг өөрөө болохоор ямар зан араншин төлөвтэй хүнд ордгийг, тэгээд бусад зан араншинтай хүмүүстэйгээ хэрхэн зөв зохистой харьцах ёстой юм. Тэгээд бас энэ багийн ажиллагаанд хэрхэн өөрийгөө илэрхийлэх хэрэгтэй вэ гэсэн нэг тийм харилцааны сул талыг нөхсөн мэдээлэл өгсөн ийм ном билээ. Тэгээд би өөрийгөө тэр нөгөө тестээр нь тестлж үзсэн. Тэгээд би болохоор INTJ, тэр нь юу гэсэн үг вэ гэхээр ер нь ийм дотогшоогоо, тэгээд аягүй их юм дотроо боддог. Тэгээд аливаа асуудалд логиктой зарчимч ханддаг хүн гэсэн. Таарч гин үү? <laughs> Мэдэхгүй. Яг таарсан үгүйгээ мэдэхгүй. Гэхдээ ямар ч гэсэн намайг тэгсэн. Ер нь гэхдээ дотогшоогоо гэвэл муу. Би өөрийгөө бас дотогшоогоо гэж боддیں۔ Гэхдээ сонин за. Одоо намайг ингээд надаас өөр хамгийн сайн мэддэг хүн гэвэл одоо манай нөхөр л байх. Тэгсэн хэрнээ манай нөхөр ингээд мэдэхгүй худлаа яриад идэм юм хайшаа. Намайг хэлж байгааг нь би өөрөө өөрийгөө бодож байгаагаас ингээд аймар зөрөөд идэг за. Одоо жишээ нь би өчигдөр ингээд би аймар ингээд дотогшоогоо гарсан гэтгсэн байхгүй юу? Тэгсэн чинь манай нөхөр үгүй шүү дээ. Чи ерөөсөө дотогшоогоо биш. Чи харин чи аймар гадагшаага. Чи өөрөө ингээд гадагшаага биш, нээлттэй байж чадахгүй л бол нервтчихдэг гэ тэгээд байсан шүү дээ. Би ерөөсөө тийм биш. Намайг яагаад манай нөхөр тэгж бодсон юм бүү мэд. Тэгээд би бас нөхрийг өөрийг тест хийгээд үз гэсэн чинь үзэхгүй байсан. Эхлээд уг нь хийх гэж оролдсон. Тэгээд нэг эхлүүлэнгүүтээ за залхуу залхуу ямар урт ингэнгүүтээ тэгээ хаячихсан. Манай нөхөр ер нь ийм нэг тест, сорил, зурхай мурхай гэсэн юмд нэг итгэдэггүй. Гэхдээ нөхөр ч гээд хэлэхгүй би бас өөрөө яг тийм нэг юм юмд итгэдэггүй. Гол нь үр дүн нэг харагддаггүй юм. Тэгээ хүн өөрийгөө тестээр мэдээд ч ялаа, мэдэхгүй байлаа ч ялаа гэж <laughs> худлаа хүн чинь тэгээ өөрөө өөрийгөө дотроо мэдчихэл байгаа юм чинь. Тийм үстэй. А гэхдээ бас өөрийгөө нэг хараад өөр хүн өөрийг бас өөрөөр хараад тахлаар тэгээ тэр өөр хүн аймар дотны хүн байж таарвал жоохон <laughs> ямар юм бол доо гэж жоохон эргэлздэг байх. Ер нь нөхөр хоёр хоёулаа нэг зурхайд итгэдэггүй, нэг зан аашаа ингээд тестлээд сорилд ороод дүгнүүлээд зөв хариу гарна ч гэж нэг итгэдэггүй. Ер нь жоохон тэр талдаа жоохон хөлдүү хүмүүс. <laughs> За ерөнхийдөө нэг үсээ засуулахдаа өдөр судраа харж идэгин. Тэгээд мэдээ цагаан сараар өдөр судраа харчихна. Тэгээ том баяр ёслол үсний найр ч юм уу те. Бэр гуйх өдөр энэ тэрээ бол мэдээж зурхайгаас харах ч гэсэн бас яг тийм ордны зурхай, одоо тэгээд иймжилтэй хүмүүсийн зан төлөвийн онцлог ч юм уу те. Тийм зүйлд бол нэг итгэдэггүй юм. Бас яг оноод хэлэх нь ховор штэ. Ерөнхий юм бичдэг болохоор тэгэл хүн болгонд таарахаар юм шиг. За ямар ч гэсэн их итгэдэггүй юм. <laughs> Гэхдээ бодоод байсан чинь би багадаа бол аймар итгэдэг байсан. Яг өсвөр насны охин байхдаа аймар итгэдэг. Үгүй гэхдээ бас яг итгэдэг гэхэд хэцүү. Ямар нэгэн асуудал гараад ирэхэд одоо шалгалтын өмнө ч юм уу те, маргаашийнхаа азыг үзэх ч юм уу, маргаашийнхаа зурхайг харах. Одоо тэгэл таалагддаг банд мандтай болцсон бол тэгэл бид хоёр тохирох нь уу яах нь уу гэл жил өдрөөрөө <laughs> нэмж хасч бодож модоод нэг тиймэрхүү л байсан байх. А гэхдээ үгүй юм байна. Бодоод исэн чи би бас яг өсвөр насны охин байхдаа бас үе үе аймар юм галзууд оролдог за. <laughs> Тэгээд байрныхаа нэг бандид аймар дурлаж байсан. Тэгээд тэр бол надаас гэхдээ нэлээд ах байсан юм уу? Би одоо ч тэрийг ингээд аймар санаад байдгийн. Тэгээд яаж байгаа тэр найз охинтой байсан. Найз охинтой ч гэж одоо найз эгчтэй. Тэгээд тэр хоёр бүр аймар хөөрхөн хос байсан. Би тэгээд охиныг ингээд хажуугаар нь гарахдаа мөрөл зөрлөл тэгээдэж мэгээдэл за ёо яагаад байгаа одоо хайртай бандаа харамлаад амаа яшээ. Тэгээд би тэр бандаас болоод аймар ингээд ийм одоо өөртөө татах арга хийж исэн. Үгүй тэгээ ёо аймар нийтдээ за тэгээд одоо сонин монин дээр ч илүү нэг найз охидуудаараа ингээд сонин уншчаад хайртай таалагдсан залуугаа хэрхэн өөртөө дурлуулах вэ ч юм уу нэг тийм арга бичээд өгсөн. Тэнгүүтээ нэг цэцэрлэг хүрээлэнд очиод одоо цаасан дээр нэрийг бичээд. Одоо үлээгээд шавшаад аль нэг зүг лүү хийсгээд гээд нэг тиймэрхүү юм бичсэн за. Тэгээд тэр одоо үйлдлийг хийж дуусгангуутаа тэгээ аймар инээдтэй тэр хэсэг нь одоо баруун мөөмөө зүүн мөрөө дагуулж шидээд зүүн мөөмөө баруун мөрөө дагуулж шидчих шиг. Йоо, одоо хоншин юм байсан юм уу эсвэл үнэхээр жинхэнэ юм байсан юм уу мэд ямар ч гэсэн би тэр үед чи мөөм цөм ургаагүй шүү дээ. Тэгээ мэдэхгүй тэг хэсгийг хотлоо өнөө. Аргалал тэгсэн тэгээд хөөрхий мөөм зүүн мөөнийг авилгатай шидэж чадаагүй болохоор ч тэр үү тэгэл ямар ч гэсэн тэр байна намайг тоогоогүй шүү гэж юу. Аа тэгээд бас дараа нь өөр эндээ бас дурлаад тэгээд бас сонин монингоос л хөөрхий охидуудаараа хайж аваад болсон байх. Тэгээд нөө нэг бандийнхаа бас нэрийг нь ингээд чулуун мулуун дээр улаанаар бичээд ч юм уу ингээд нэг тийшээ шидэж мэдээд тэгээд бас нас барсан хүний нэрийг дуудаад тэр сүнсээ авчираад одоо тэр хайр дурлалаа бүтээх хэрэгтэй энэ тэр гээд бичсэнийг нь ингээд дагаж байгаа байхгүй. Тэгээд нас барсан хүн нэрээ Чингис хааныг дуудаад тэгээд одоо ёо за байсан ч гэсэн тэгэл над дээр ирлээ юу гэж юу. Тэгээд бас тэр дурлал бүтэлгүйтсэн. За инээдмийн юм яриад байсан чинь юу вэ? Өнөөдөр чинь 4 сарын 1 юм биш. Тийм чинь. <laughs> Инээдмийн юм ярьж инээд бэлэглэх хэрэгтэй. За тэгснээс ер нь инээдмийн баярыг зохиолдуулаад та бүхэндээ эгэл биш инээд дуугаараа Айдууны шихэн цэнхэр хадаг барь. <laughs> За юу гээл дахин дахин дуудвал мангартаад идэв. За нэг инээдмийн юм ярьж өгье. Гэтэ би инээдмийн юм аймар муу ярьдаг болохоор ингээд яг яриад дууссаны дараа хүмүүс ингээд ойлгодгүй юм уу яад ямар ч гэсэн инээхгүй тэгээд нэмж асуулт асуугаад мангартаад идэв юм а тэгээ яасан энэ тэр гээд ёо. За битгий тэгээрэй инээгээрэй. Бага байхад ингээд нэг удаа манай дүү хоёр нөө нэг машинд ард нь ингээд сууж байсан байхгүй нөө Японд байдаг намунаа. Тэгээд аа болохоор ингээд уур цуцсан. Тэгээд хүнтэй уулзна гээд хүлээж байсан бид гурвын газар. Тэгсэн чинь удалгүй машинд нэг хүн орж ирээд авто юм ярьж байсан байхгүй юу? Бид хоёр ч тэр хүний сайн танихгүй болохоор хойно ингээд өөрсдөө юм яриад байж байсан. Тэгсэн чинь тэр хүн нөө нэг миний ойрд би жоохон муудаад ингээд тэгээд гээд аавд яриад байсан байхгүй юу? Тэгсэн чинь аав өө тийм үү юу чи өвдсөн ингээд тэгсэн чинь нөгөө хүн чинь бээр гэ. Йоо. Йоо би тэг аймар инээдгүй ярьсан уу? Гэтэ аймар инээдтэй лас тий. Тэгээ намунаа дээр бүр аймар инээлдээ за тэгээ та уурлаад. За юм мэдэхгүй ямар ч гэсэн инээдтэй тухайн үед л аймар инээдтэй байсан. За bye bye.